билээ. За Сквадр аймагт тасмын дэвтэлтний шүүхийн эрүүгийн шүүх хуралдааны нээж байна. Өнөөдөр хуралдаанаар аймаг прокурорын газраас эрүүгийн үйл тусгай ангийн 27 дугаар зүйлийн 5 дахь статуснаар ялгтан үйлдэж ирсэн Батэрдэн холбогдох хэрэг хэлсэн. За нарийн бичгийн дагаж эзлээ илтгэе оролцогч нар сууж болно. Шүүх хуралдааны эрдэлтэй холбоотой санал оролцогч нартай байхгүй нөө? Байхгүй. Батэрдэн шүүх хуралдааны эрдэлтэй холбоотой санал байна уу? Байхгүй. За хуралдааны үргэлжлэлийг шүүх хуралдааны дэв танилцуулна. Шүүх хурал Монгол Улсын нэрийн өмнөөс хуралдаанд оролцогчид шүүхд хүндэтгэлтэй хандаж үг хэлэх мэдүүлэг өгөхдөө судлаасаа босно. За мөн одоо улсын ярилцлагч оролцогч нар шүүхэн шийдвэрийн үнсэн сонсоход байлцах бөгөөд шүүх хуралдааны танхимд байгаа бусад хүмүүс хуралдааны дэв зохиолох шийдвэрт захирал үүрэгтэй. За шүүгдэх шүүх хуралдаанд дэвжүүлж танхимал гаргахыг сануулна. Дахин зөрчлөө оруулах шүүх хуралдааны танхимал гаргаж шүүхийн шийдвэрийн үнсэн сонсоход байлцуулна. За улсын ярилцлагч болон өмгөөлөгч нар дэв зөрчүүл эхний удаа сануулна. Дахин зөрчлөө гаргуул зөрчлийн хуулиар шийдвэрийг оногдуулна. За оролцогч нар дэг ойлгож байна. Ойлгосон. Ойлгосон. Эндээс таны биеийн бацилтыг уншин сонсоод буруу зүрх бичигдсэн зүйлээ хэлээш бай. Монгол Улсын иргэн 1975 оны 8 сар 12-ны өдөр Сквадр аймгийн Мөнхөөс өмнө төрсэн 50 настай эрэгтэй бүрэн бүс тунд боловсролтой мэрэгжилгүй эрхсэн тодорхой ажилгүй ам бол 6 эхнэр 4 хүүхэдтэй хамт Мөнхөөс өмнө 4-р багт оршин суудаг. За урд өмнө Сквадр аймаг тасмын дунд эрүүгийн иргэн анхаарчны шүүхийн 2021 оны 97 дугаартай шийдэх тогтоолоор эрүүгийн үйл тусгай ангийн 11 дугаар зүйлийн 1 дахь цааснаар 500 мянган төгрөгөөр торгохлаар мөн 2025 оны 1-р сарын 29-ний өдрийн 55 дугаартай шийдэх тогтоолоор эрүүгийн үеийн тусгай ангийн 17 4-р зүйлийн 1 дахь цааснаар 20 хил оногдуулах гүйгээр 1 жилийн хугацаанд тэмцэж байсан усаалсан гавьяа шагналгүй регистрийн дугаар ээлдээ 7508 1211 тэмээч явагт дор цөрөнгийн Батэрдэн гэсэн байна. Зүг үү? Юу дуурайсан? За биеийн бацилтаас улсын ярилцлагч өмгөөлөгч нар асуултыг асуугаарай. Асуултгүй. За прокурор Батэрдэнд ялгтан үйлдэлийг гардуулж өгсөн үү? Авсан байгаа юу? За өнөөдрийн шүүх хуралдааныг шүүгч Баярбаатар даргалан нарийн бичгийн дарга инхчин улсын ярилцлагч Ууганбат өмгөөлөгч Салман шүүгдэгч Батэрдэн нарын оролцуулан шүүх хурал хийж байна. За эдгээр хүмүүстэй гэр бүлийн гишүүн болон садан төрлийн холбоотой эсвэл тухайн хэргийг шийдвэрлэхэд ашиг сонирхлын зөрчил байна гэж үзвэл шүүх бүрэлдэхүүн оролцогч нараас хууль зааснаар татгалзах хэрэгтэй. Батэрдэн тань татгалзах юм байна уу? Байхгүй. За бусад оролцогчид татгалзах. Байхгүй наа? Байхгүй. За шүүгдэгч эрүүгээр хан шийдвэрлэх тухай хууль зааснаар эрхэдэлж үүрэг хүлээдэг. Ямар эрхтэй үүрэгтэй бэ гэдгийг танилцуулъя. За ямар хэрэгт яллагдж байгаагаа мэдэх хэрэгтэй. Сонссон ялын талаар амаар болон бичгээр тайлбар гаргах, баримтчилт гаргаж өгөх, нотлохоромж шалгуулах хүсэлт гаргах хэрэгтэй. За шүүх хуралдаанд мэдүүлэг өгөхөөс татгалзах хэрэгтэй. За хууль заасны дагуу өгөхийг зөвшөөрсөн мэдээллийг мөн шүүхээс авах хэрэгтэй. Өмгөөлөгчдөө ганцаарчлан уулзах, амаар эсвэл бичгээр чөлөөтэй харилцах, шүүх бүрэлдэхүүн оролцогч нараар татгалзах, шүүхийн шийдвэр үйл ажиллагаанд гомдол гаргах юм эрхийг эдэлдэг. Эрхээ ойлгов уу? Ойлгосон. Дууцаар хүрэлцэн ирнэ. Шүүхийн шийдвэр хууль ёсны шаардлагыг биелүүлэх үүрэгтэй. Эрүүгээр хан шийдвэрлэх ажиллагаанд шаад учруулахгүй байх, шүүх хуралдааны дэгийг шахах үүрэгтэй. Ойлгосон. За өмгөөлөгч биеийн бацилтад танилцуулъя. Хуулийн цэцаны төвийн Сквадр аймаг халдварын улсын өмгөөлөгч Соломон өмгөөллийн дугаар 3587. За өнөөдөр шүүхийг хэлцүүрийг явуулахдаа эхлээд улсын ярилцлагч ялгтан үйлдлийн үнсэн сонсох нь. За шүүгдэгч мэдүүлэг өгвөл шүүгдэгчийн мэдүүлэг сонсно. Ингээд хэрэг зөвлөсөн эдгээр нотлох хэмжээг шинжлэн судлах дараалал явуулъя. Улсын ярилцлагч болон өмгөөлөгч нар өнөөдрийн шүүх хуралдаанд гин бүрээгүй ямар байрсуултад оролцож байна? Шүүх хуралдаанд ямар нотлох хэмжээг шинжлэн судлах, за шүүх хуралдаанд дараалалд оруулах санал, нотлох хэмжээс асуулах хэлцүүлэхгүй байх баримт өгөл хэлье. За өнөөдрийн шүүх хуралдаанд Хэмжлэн прокурор Ууганбат миний бие төрийн нэрийн өмнөөс улсын ярилцлагчаар оролцохдоо шүүгдэгчдээ Батэрднийг гэмтэрэг үйлдэл гин бүрэлдэхүүн толгойн нотолж ялга байр суурьнаас оролцсноо. Ялгын үйлсэнд оролцсон буюу ялгын үйлдлийн авчлалд оролцогдож бай. Батхаар нотолыг шинжлэн судлах оролцсонд
тооцоолох саналтай байна. За шүүх хуралдааны дараалттай болон шинээр нэмж гаргаж өгөх болохоор хүсэлт байхгүй байна. За Бат Эрдэнэ өмгөөлөгчийн хувьд Бат Эрдэнэийг өмгөөлж олцсон хэрэгт байгаа нотлохоронтуудаас хувийн байдлын талаарх нотлохоронтуудыг судлан нотлохоронтоос асуулах болон шинээр авах нотлохоронт байхгүй. За шүүгээ хэлцүүлэг эхлэлийн улсын ялагч ялах төвлөлтийн үнсэн сонсноо. За Бат Эрдэнэ төр сууж ясаж. Тэгвэл ялах төвлөлтийг төвшөөдлөөр үргэлж танилцуулах саналтай байна. Өмгөөлж ямар саналтай байна? Төвшөөлж байна мархтайгаа. Ялах төвлөлт ялагчдаа Бат Эрдэнэ толгойд эргүү иргэн талаас Скотланд мөрөн хэрэглэх мөрдөн байж байгаа хяналттай хяналтын бүхгээр хууль цаатын дэд зөвлөхийн уг мат би 2025 оны 4-р сарын 11-ний өдөр эргүү үлэн цаан 17 дугаар сарын 5 төсөв зааснаар эргүү үүсгэж ялагчаар татсан Д Бат Эрдэнэ толгойд 253 7112 дугаартай эргүү эрэгт Тусламжийн цагдаагийн газрын мөрдөн байцаалт засгийн мөрдөгч цагдаагийн дистрикт төмөрсгөн мөрдөн байцаалт ажиллагаа явуулж 2025 оны 4-р сарын 17-ны өдөр хэргийг шүүх шийдвэрийг санд гарган хяналтанд ирүүлсэнийг мөн өдрөх хүлээн авч хянаад тэмдэглэнэ. Хоёр ялж байгаа гэмтрийн төвшөөрөл хувьд ялагчдаа Бат Эрдэнэ төсвийн хуулийн 14 дугаар зүйлийн 5.5-1 заасан төсөлд холбогдсон 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдөр тээврийн хэрэгсэл жолоосоо 1 жилийн хугацаагаар хасуулсан буюу 2025 оны 3 дугаар сарын 20-ны өдрийн 14 цагийн орчим Скотланд аймгийн Мөнхөн сумын 2 дугаар гийн нутаг Зайсан газраас тус сумын 4 дугаар гийн нутагт байрлах замын цагдаагийн хяналтын постны баруун талд байх автозам хөдлөх зайд Toyota Prius XW20 маркийн 8832 сүү улсын дугаарлалын мөнгөлөх хаарлангийн тээврийн хэрэгслийг 370% зохицолтойгоор жолоодож замын хөдөлгөөнд оролцсон гэмтэрэг үйлдсэн болон мөрдөн жил ажиллагааны явцад хэрэг хууль заасан үйл журмын дагуу цуглуулж өчсөн дараах нотлохоронтуудаар нотлохын тогтоогдож байна. Нотлохоронтуудын талаар эрхгүй яламжийн шаардлагын хуулийн үйлдвэрлэлийн зөвлөгөө хэрэгжүүлэх явцад зөрчлийн шинжилгээ үйлдэл болон эсвэл илрүүлсэн тул тэмдэглэж хавцгийн 3 дугаар хугацаанд жолоочийн тогтворол фонда масуурлын төвчд нөлөөлөлт байж сэргийлсийг шалгасан тэмдэглэж гэрэл зэрэг үзүүлэлтүүд хавцгийн 4-өөс 5 дугаар хугацаанд алкогол дэс 6820 загварын амьсгал спиртийн агуулмж доктор шимжүүр бос болон дараагын бүсэл үзэг хийсэн тэмдэглэж гэрэл зэрэг үзүүлэлтүүд хавцгийн 6-аас 10 дугаар хугацаанд гар утасны камерт үзүүлэлт хийсэн тэмдэглэж хавцгийн 12 дугаар хугацаанд болон гэрч Б Наранбаатарын мэдүүлэг хавцгийн 16-аас 17 дугаар хугацаанд гэрч Эрдэнэ очлийн мэдүүлэг хавцгийн 20-аас 21 дугаар хугацаанд гэрч Эрдэнэсийн мэдүүлэг хавцгийн 24-аас 25 дугаар хугацаанд Скотланд аймаг дэх Сүмдүмжийн эрүүг эргийн анх шатны шүүхийн 2021 оны 6 дугаар сарын 21-ний өдрийн 97 дугаартай шийдэх тогтоолын холбоор хавцгийн 46-аас 50 дугаар хугацаанд Скотланд аймаг дэх Сүмдүмжийн анх шатны шүүхийн 5 оны 1-р сарын 29-ний өдрийн 55 дугаартай шийдэх тогтоолын холбоор хавцгийн 51-ээс 61 дугаар хугацаанд Скотланд аймаг дэх Сүмдүмжийн эрүүг эргийн анх шатны шүүхийн 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн 99 дугаартай шүүхийн шийдвэр хавцгийн 66-аас 69 дугаар хугацаанд зэрэг нотлохоронтууд авсан байна. Хэрэг цуглуулсан нотлохоронтоос зөвлөж үзэхэд Бат Эрдэнэ Сатур фонданы зөвлөл хэрэгжүүлсэн үедээ буюу 2025 оны 3 дугаар сарын 20-ны өдрийн 14 цагийн орчим Скотланд аймгийн Мөнхөн сумын 2 дугаар гийн нутаг болох Зайсан гэх газраас 4 дугаар тус сумын 4 дугаар урт байрлах замын цагдаагийн хяналтын постны баруун талд байрлах автозам хөдлөлтөд Toyota Prius XW20 маркийн 8832 сүү улсын дугаартай мөнгөлөх хаарлангийн тээврийн хэрэгслийг 370% зохицолтойгоор жолоод замын хөдөлгөөнд оролцсон үйл ярмын төлөвлөлтөнд тогтоогдож байна. Эргүүлэн цаангийн 27 дугаар зүйл заасан тогтворсон гэж шалгаж тогтоох ажиллагааны үр дүн шалгуулагчийн амьсгалын спиртийн агуулмж болон агуулмж нь 0.20 түүнээс дээш промил хувь илэрсэнийг эсвэл цуснд спиртийн агуулмж нь 0.5 болон түүнээс дээш промил хувь илэрсэнийг ойлгох бөгөөд тээврийн хэрэгсэл жолооч гэж тээврийн хэрэгсэл жолоодож яваа тээврийн хэрэгслийг жолоодох хэрэгтэй эсвэл ирэхгүй эсвэл жолоодохын дуусруулсан хүнийг олно гэж тус хуулинд тогтоосон байдаг. Бат Эрдэнэ хувьд Эрдэнэ тухай хуулийн 14 дугаар зүйлийн 5.5-1 заасан төсөл холбогдсон 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдөр тээврийн хэрэгсэл жолоодох хэрэгтэй 1 жилийн хугацаар асуусан байх тул тээврийн хэрэгсэл жолоодох хэрэгтэй асуусан хөнгөлөх байлгалтанд хамарч байна. Ялагч Бат Эрдэнэ өөрийн хуулийн хууль босыг мэдээж эргүү хуулийн ерөнхий анги 23 дугаар зүйлийн 2 хэсэг зааснаар гэмбүргээс санаатай хэлбэрээр тээврийн хэрэгслийг жолоодох хэрэгтэй асуусан үед зохицоогоор тээврийн хэрэгслийг жолоодсон гэж үзэх үндэслэл асууж байх тул ялагчдээ Бат Эрдэнэ толгойдох хэрэгт ялах үйлс үлдэж шүүх шийдвэр шийдвэрлэжээ. Эргүү эргийн шийдвэрлэх хуулийн 32 дугаар зүйлийн 1 хэсгийн удирдлагын тогтоох нь ялагч Бат Эрдэнэ гэр тэмцгийг үйлдсэн нөхцөл тогтоогдож байх тул эргүү хуулийн тусгай анги 27 10 дугаар зүйлийн 5 хэсэг зааснаар шүүжгээр тогтоосгоо. Ялагчдээ Бат Эрдэнэ толгойдох 253 7.112 дугаартай эргүү эргийн харьяалын дугаар Скотланд аймгийн Сүмдүмжийн анх шатны шүүхийг шийдвэрлэв. Ялах төлөвлөлт үйлдсэн хяналтын бүхэл хууль цаатын дэд зөвлөх хийв. За ялах төлөвлөлт ойлсон уу? Олсон. Ойлгосон. Ойлгомжтой тайлбарлах зүйлээр. Үгүй. За шүүх хуралдаанд мэдүүлэг өгөх үү?
Дуураарай. Та мэдээд өгдөөд нөхгүй байж болно таны их асуудал. Би ясныхаа ярих уу? Үгүй. За бас эртнээ танаас хэдэн асуулт асууя. Ойлгомжтой өгөр хариулаарай. За та тээврийн өрсөлд жолоодох эрхээ асуулцгаад ямар учраас ер нь тээврийн өрсөлд жолоодод байгаа? Өөрөө ер нь тээврийн өрсөлд жолоодох эрхгүй гэдгийг мэдчихсэн үү? Мэдчихсэн. За энэ согтолтын хувь хэмжээ чинь үлээлгсэн дараагийн залтаа та ер нь танилцсан уу, харсан уу? Харсан. 3.70% согтолттой гэж байна. Энийг уламжлуулах юм уу? Шүрч байна. Энийг бороо. Одоо ам бол хэдүүлээ байдгийг. Зургуулаа. Хэдэ? Зургуулаа. Хинхнийхээ хамт байдгийг. Хүүхдүүдтэй агуу. Микрофонд ойртож чам хэлэхгүй бол надад Агуу хүүхдүүдтэй байдаг. ам бол Зургуулаа. За мөнхөн сумынхаа энэ ялгал үйлчлэн бичигдсэн хаягаар байгаа юу? Тий. За таны цалин хөл орлогын асуудал ямар асуудал вэ? Айди үхэр хад юм аасаа. Сарын хөлс байдгүй, цалин хөлс байдгийг, хэдэн төгрөгийн орлоготой байдгийг. Сарын 500. За, өөр асуудал байна шүү дээ. За хүүхдүүд нь хэдэн настай байлаа? 1-р анги 6-р анги 8. Нэг нь одоо 25. Эхнэр нь ажил хийдэг үү? Гоо. Гэмбурга уламжлуулж байгаа. Төлөж байна гэсэн бол Өөр хэлбэл. За тэр сэдвэрийг сэдвчлэг байгаа. Тэрийг тэмдэглэсэн нь шинжлэх ухааны. Тооцоолч дөө шүвч. За магаан бүсрэл шинжлэх ухааны. Магаангүй. За бичгийн насаас саналаа. За, ер нь ялгал үйлчлэлийн асуултанд дурдсан болохоор нутуудыг шинжилж судлуулсан тооцоолсон саналтай байна. Дээрээс нь энэ гэрчүүдийн мэдээллийг тодорхой эрхүүдийг уншиж судлах саналтай байна. За, гэрч Наран Баатрын мэдүүлэг 2025 оны 3 сарын 20-ны өдрийн 15:30 минутанд тэмдэглэсэн байгаа. Тухайн үед Батэрдэн Эрдэнэ очир гэх хүнтэй хамт 8832 сүү улсын дугаартай Брюс маркийн тээврийн эрхлэг жолоос амын үйлдэл оруулсан. Батэрдэн тухайн үед хөдөө ганцаараа арх уусан гэж надад хэлжсэн. Батэрдэн доктороос фунданы зүйл хэрэгсэн үед тээврийн эрхлэг жолоод мөнхөн сум 2 дугаар зайсан гэх газраас тусмын 4 дугаар замын цагдаагийн хяналтын постны баруун талын замын нуурын баруун талын авцам хүрлэгцээд 20 орчим км газар жолоо барьсан гэж надад хэлсэн. 2025 оны 3 дугаар сарын 20-ны өдрийн 14 цаг 44 минутанд үлээлгээс офлтын зэрэг нь 370% гарч ирсэн мэдүүлэг австрийн 16-17 дугаар болсон. Гэрч Эрдэнэ очрын мэдүүлэг тухайн үед Батэрдэн 8832 улсын дугаартай Брюс 20 маркийн тээврийн эрхлэг жолоод надтай хамт замын хөдөлгөөнд оролцсон. Өөр хүн байгаагүй гэх мэдүүлэг австрийн 20-21 дугаар болсон. Гэрч Эрдэнэ цэгийн мэдүүлэг 8832 улсын дугаартай Брюс 20 маркийн тээврийн эрхлэг миний эзэмшлийн тээврийн эрхлээ Батэрдэн ойрхон миний машинтай хөдлөлт хэрэглэхээр нь миний санаанд орохгүйгээр ороогүй юмаа гэх мэдүүлэг Австрийн 24-25 дугаар хуудас болон за 2000 Сквадр аймгийн сүм дундын эргэргийн анхан шатны шүүхээ 2021 оны 6 сарын 21-ний өдрийн 97 дугаартай шийдэх талын холбоор Австрийн 96-50 дугаар хуудас болон Сквадр аймгийн сүм дундын эргэргийн анхан шатны шүүхийн 2025 оны 1-р сарын 29-ний өдрийн 55 дугаартай шийдэх тогтоолоор за Даалан Батэрдэн нэг жилийн хугацаагаар 20 онгодуулахгүйгээр тэнцсэн байх бөгөөд тэнцсэн хугацаанд саатыг эмтрийг үйлдсэн болох нь үүгээр нотлогдсон тогтоогдож байна. Мөн түүний жолооц эрхгүй байсан Сквадр аймгийн сүмд эргэргийн анхан шатны шүүхийн 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн 99 дугаартай шүүхийн шийдвэр зэргээр нотлогдсон тогтоогдож байна. За эдгээрийг шинжилж судлуулсан тооцоо саналтай байна. Мөн Би хувийн байдлаар хэрэгээс судлуулсан. тэр юу юм бэ? Тэр өнгөлөж өгч. За хавтас хэрэгээс Батэрдний хувийн байдалтай холбоотой нас хоронтуудыг шинжилэн судлаа. Шүүхийн шийдвэргээс хавтын 72 дугаар хуудас шүүхийн шийдвэргээс газрын тодорхойлт байгаа. Батэрдэн шийдвэрээр оногдуулсан 401-тэй тэмдэг хэмжээний төгрөөр торгох шийдвэрийг нөхөн төлсөн баримт, хаан баазны баримт,
байгаа. За Батэрдэн мөнхөй шимийн 4-р баясгалан дэмж ам бол 6 шин шууд үнэн тодорхойлол. За тэгээд хавцтргийн 82 дугаар хуудсанд Батэрдэн нь хөдөлмөр хамгааллын сайдын 2024 оны 5 сарын 3-ны өдрийн А97 тушаалаар батлах амжиргааны түвшингээс доогоор олдохтой гэсэн тодорхойлол. За тийм учраас улсын өмгөөлөлтөд хууль зүйн төслүүд гэрээ байгуулаад оролцож байна. За хуулийн тодорхойлолт За Батэрдэнээс хавцрагаас онцлог тодорхойлол байна. Үгүй. За бичгийн нотлоодын шинжлэх судалгааны асуудлууд талууд нэмж авах шаардлагатай тайлбар байна. Баггүй наа. байхгүй нэ. Шүүгээ хэлцүүлж дараах шаардлагатай тайлбар байна. Баггүй. Байхгүй. За хэлцүүлэг дуусгая. Гүнбэрийн асуудлыг хэлсэн аа. Үүнтэй. Улсын дэвшилт 2025 оны 5 сарын 19-ний өдөр Гэмбүрүүтэд тооцоолох тухай. Содор аймгийн Бөкөрийн газрын хяналтын хөтөлбөр хээ ууган бат. Би Бөкөрийн тухайд 17 12 дугаар зүйл эрэг эрэг хэн шийдвэр тухайд 34 7 35 22 дугаар зүйлийн нэг хэсгийг дуустал өдөр эрэг үеийн цэцгийн 27 10 дугаар зүйлийн 5 хэсэг заасан гэмтэрэг үйлдсэн. Дэ Батэрдэн толгойдох 253 7.112 дугаарт эрэг эрэг шүүх хурлаанд улсын ялагчаар оролцсон зүйл гаргаж байна. Шүүгдэгч Батэрдэн зөрчил хуулийн 14 дугаар зүйлийн 5.1 заасан зөрчилд холбогдсон 2024 оны 10 дугаар сарын 17-ны өдөр Тэвэр өсч жолоос ирэхэд асуусан нэг жилийн хугацааг асуусан хугацаа дуусаагүй байх үед буюу 2025 оны 3 дугаар сарын 20-ны өдрийн 14 цагийн орчим Содор аймгийн Мөхөн сумын нутаг дэвсгэрт Toyota Prius XW20 маркийн 8832 сүү улсын дугаартай мөнгөлийн таарлагын Тэврийн эслийг 370% согтолтойгоор жолоодод замын хөдөлгөөнд оролцсон гэмтэрэг үйлдсэн байна. Мөрдөн жил ажиллагааны явцад хуулиас үндэс журмын дагуу цуглуулж хав зэрэг төвчүүлсэн түүнчлэн шүүх хурлааны хэлцүүлэх үед халуун шинжлэн судлалын нотолгоримжуудаар шүүгдэгч Батэрдэн өөрийн үйлчлэн хууль бус шинжилгээ болсон ухамсарлаж түүнийг хүсэж үйлдсэн Гэмбүргийн санаачаа зүйлтэй байна гэж үзүүлэлттэй байна. Гэмбүргийн үед шүүгдэгч Батэрдэн дээр тэмцгийг үйлдсэн болсон мөрдөн жил ажиллагааны явцад хууль зас үндэс журмын хавцралсан дурддагсан нотолгоримжуудаар нотлогдсон тогтоогдож байна. Шүүгдэгч Батэрднийг үйлсэн гэмтэргийн эрүүгийн хэрэг зааварсан нотолгоримжууд болон Гэмбүрүүтэй эсхийг тогтоох шүүх хурлааны хэлэлцүүлгээр шинжлэн судлалын нотолгоримжуудаар нотлогдсон тогтоогдож байх тул Батэрднийг эрүүгийн цэцгийн 27 дугаар зүйлийн 5 хэсэг заасан Тэврийн эсхийг өлгийн аюулгүй ашиглах зөрөн зөрчих гэмтэрэг үйлсэн Гэмбүрүүтэй тооцох саналыг гаргаж байна. За миний үйлчлүүлэгч Батэрднийг хөнгөн гэмтэрэг үйлсэн Гэмбүрүүгээ хүлээн зөвшөөрөх маргаахгүй зүйл байхгүй. Батэрдэн Гэмбүргийн талаар хэлсэн байна уу? Маргаа үлдэж байна. За Гэмбүргийн талаар маргаагүй учраас хуралдааны үйлчлүүлье. За талуудын өсөлтөөр шүүх хурлаанд шинжилсэн нотолгоримжуудаас шүүхд өмнөд гэлээ. За Батэрдэн Тэврийг жолоод ирэхэд асуусан үедээ дахин согтоогоо Тэврийг жолоодсон үйл баримт тогтоогдож байна. Иймээс Батэрднийг эрэг үеийн тусгай ангийн 27 дугаар зүйлийн 5 хэсэг заасан гэмтэрэг үйлдсэн Гэмбүрүүтэй тооцох шийдвэрийг шүүхээс гаргаж байна. За аймгийн прокурорын газраас зүйлж чиглэсэн хэргийн зүйлчлэл тохирсон байна. За энэ тогтоолоор тэрээр бусд төлбөргүй хүмүүстүүд шийдвэрлэж байна. Ингээ Гэмбүрөөсөө тооцсон учраас эрүүг харилцаанд асуудал байна. За түнтэй. За эрүүгээр өсөлтөөлөх тухай шүүхээс шүүгдэгч Батэрдний эрэг үеийн цэцгийн 27 дугаар зүйлийн 5 хэсэг заасан гэмтэрэг үйлдсэн Гэмбүрүүтэй тооцсон тул эрүүгээр өсөлтөөлөх зүйтэй байна. Эрүүгээр өсөлтөд хүлээлгэхэд эрэг үеийн ерхий ангийн 6 дугаар зүйл заасан эрүүгээр өсөлтөд хөнгөрүүлэх болон 6 дугаар зүйл заасан эрүүгээр өсөлтийг хүндрэл нөхцөлөд өсөлт нотлогдсон тогтоох тухайг үзлээ. Эрүүгээр өсөлтөд хүлээлгэхэд гэмтэрэг үйлдсэн нөхцөл байдал болоод гэмтэрэг үйлдсэн хүний хувийн байдал зэрэг хагалт үзүүлэлттэй байхаар үзэж байна. Иймд шүүгдэгч Батэрдэнд эрэг үеийн цэцгийн 26 дугаар зүйлийн 5 хэсэг зааснаар Тэврийг өсч жолоодох эрхийг нь 2 жил 1 сарын хугацаагаар хасаж 6 сарын хугацаагаар 27 хоногдуулж уг ялыг эрэг үеийн ерхий ангийн 5 дугаар зүйлийн 4 хэсэг зааснаар нээлттэй орох байгууллагад идлэх саналтай байна. Жолоочийн цусны найрлагад байгаа спиртийн хэмжээнээс нь хамаарч согтуурлын зэргийг хөнгөн, дунд болон хүнд гэж ангилдаг бөгөөд Батэрдний хувьд бол 3 тууны 70% согтолтойгоор буюу дунд зэрэг буюу 2-4.5 промил нь спиртийн хордлого мэдрэх чадвар огцон буурч амь насанд аюул өсөх болцсогүй хэмжээнд очсон байна. Шүүгдэгч Батэрдэн 2025 оны 3 сарын 20-ны өдрийн 14 цагийн орчимд Toyota Prius XW20 маркийн 8832 сүү улсын дугаартай мөнгө саарлсан өнгийн Тэврийн эслийг 370% согтолтой жолоодж дунд ангиллын буюу дунд зэргийн согтолтын хэмжээнд хамаарч байна.
Мөн шүүгдэгч Бат Эрдэнэ урд нь Сүхбаатар аймаг дэх Тунд Унжийн эрүүл эргийн анхны шатны шүүгээ 2025 оны 1-р сарын 29-ний өдрийн 55 дугаартай шийдэх тогтоолоор эрүүл болон цэцэн ангийн 17 4-р төлөв нэг тэглэг зааснаар 20 сар хоногдуулахгүй нэг жилийн хугацаагаар тэнцэж байсан бөгөөд эрүүл болон эрхийн ангийн 7 1-р төлөвийн 5 тэглэг зааснаар тэнцсэн хугацаанд энэ хуулийн цэцэн анги заасан санаатыг гэмтрэг үйлдэлсэн бол шүүх тэнцсэн шийдвэр хүчингүй болгож энэ хуулийн 6 8-р төлөв болон 6 9-р төлөв заасан журмаар ял хоногдуулна гэж хуулинд тогтоосон байдаг. Энд тэрээр дээрх шийдэх тогтоол нь 2025 оны 2 сарын 13-ны өдөр хүчин төгөлдөр болсон байх бөгөөд өнөөдөр хүрэх хугацаанд буюу 95 хоног буюу 3 сар 6 хоног эдэлсэн байна. Энд үлдэгдэл 270 хоног буюу 9 сар дээр 6 сарын хугацаагаар 20 сарыг нэмж нэгдгэн 1 жил 5 сарын хугацаагаар 20 сар хоногдуулах санал гаргаж байна. Мөн дээрх Бат Эрдэнэ үйлдэлсэн гэмтэргийн согтуугаар тээврийн өсөж жолоодсон үйлдэлтэй байгаа зэргийг нь харгалзан эрүүл эрхийн ангийн 7 3 дугаар төлөвийн 3 хэсгийн 3-ын 3 дахь заалыг заасан согтууруулах хундаа мансууруулах бодис хэрэглэхийг хориглох хязгаарлалт тогтоолох саналтай байна. Хэрэг битүүрмжлийн эд хөрөнгө байхгүй эдмэрийн баримтаар хуваагдсан 4 секундын дүрс үсэг бүхий CD нэг хэсгийг хэрэгт хасрах саналтай байна. Шүүгдэгчийг баримтлаагүй цагдаа өрөөгөө учраа эдгээр оруулан тооцох санал байна. Хэрэг энэ шийдвэрлэл ажиллагааны явцад шүүгдэгчид гаргуулсан зардал байна. Шийдэх тогтоол хуулийн хүчин төгөлдөр автал шүүгдэгчид өөр давсан хувийн зар тасан зэргийг харах хэмжээг төвөр хөгжлөөс гэсэн саналыг гаргаж байна. Мөлс нүүдээс асууж. За, баторын нүүдийг сонслоо. Миний үйлчлэгчийн хөнгөн гэмтэрийг үйлчлсэн. Харин эрүүл мэндийн цэцэн ангийн 27 гарын 5 дахь хэсгийн хэвгийн хүнтэй гэмтэрэг байгаа. Ийм учраас одоо тэрээр гэмтэрэг үйлдэлтэй бусдын эрүүл мэнд эд хөрөнгөд ямар нэгэн хохирол хор усыг учруулаагүй. Мөн одоо учруулаагүй зэргийг харгалзан үзээд одоо шүүх бол шүүгдэгчид яа шийтгэл оногдуулахдаа гэмтэрэг үйлдэгчийн нөхцөл байдал учруулсан хор усгийн шин чанар гэмтэрэг үйлдэл этгээдийн хувийн байдал эрүүгийн хариуцлагыг хөндрүүлэх нөхцөл байдал зэрэгт дүгнэлт хийж одоо яа шийтгэл оногдуулах учиртай. Тийм учраас түүний үйлдэл гэмтэрэг нь одоо бусдад ямар нэгэн хор усыг учруулаагүй хөнгөн гэмтэрэг хэлбэрийн бүрэлдэхүүнтэй хөнгөн гэмтэрэг байгаа. Дээрээс нь Бат Эрдэнэ маань ам бол 6 эхнэр бага насны хүүхдүүдийн хамт амьдардаг ар гэрээсээ ганцаараа хөдөлмөр эрхлэж одоо айлын мал хариулж гэр бүлээ тэжээнд итгэдэг. Тэр түүнд одоо 20 хал оногдуулах юмс үндэслэлгүй байна гэж үзэж байна. Тийм учраас түүний хувийн байдал гэмтэрэг үйлдэлсэн нөхцөл байдал зэргийг харгалзан үзээд тэр жолоодох эрхийг нийт 6 сарын хугацаагаар хасаж 6 сарын хугацаагаар зорчих эрхийг хязгаарлалт оногдуулж өгнө гэж үзэж байна. За Бат Эрдэнэ хувьд болохоор 2025 он эрүүл мэндийн 14 дугаар зүйлийн нэг хэсэг заасан гэмтэрэг үйлдэж тэнцэх албасын арга хэмжээ авагдсан гэж нотлохоор хэрэг тавхагдсан байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн 6 8 дугаар зүйл за 6 8 дугаар зүйл зааснаар тэнцсэн шийдвэр хүчингөө олгож ял нэмж нэгдэх асуудал яригдана. Тэгэхээр нэгэнт одоо эрүүл мэндийн 27 арын 5 нь хөнгөн гэмтэрэг түүнд одоо 20 сар оногдуулсан үндэслэлгүй учраас 17 4-нд гэсэндээ 6 сарын хугацаагаар зорчих хязгаарлах ялыг нэм оногдуулж одоо нэмж нэгтгэж өгнө. Хамгийн багаар нэмж нэгтгэж өгнө гэж байна. За нэг тайлбар байна. Манай тээврийн жолоодох эрхийг хэдэн жилийн хугацаагаар хасах саналтай гэж бид нэг жил онцлогсон. За Бат Эрдэнэийг тэнцсэн хугацаанд буюу шүүхээс өмнө боломж олгосон эрүүл мэндийн 17 4-р төлөв завших гэмтэрэг үйлдээд за гэмбурцаг гэдэг тогтоогоо шүүхээс нэгэнтээ тэнцээд тухайн хүний хувийн байдал болоод за ам бол олуулаа байдаг за гэртээ ганцаараа ажил хөдөлмөр эрхлэх зэргийг нь бол тухайн үед буюу 2025 оны 1 сарын 19-ний өдөр бол шүүх хурд орохдоо бол нэгэнтээ харуулдаг гэсэн. За дараагийн гэмтэргийн хувьд бол санаатай үлдэж байгаа гэмтэргээ шүүхээс анхааруулж хэлсэн. Тэнцсэн хугацаанд санаатай гэмтэрэг үйлдэх юм бол за энэхүү шүүхийн шийдвэрийг хүчингүй болгоод за 20 сар оногдуулах болохыг нь өөрт нь санал тайлбарлахад ойлгоод тухайн шүүх хурлын танхимаас гарсан. Энэ эрүүл мэндийн цэцэн ангийн 27 дугаар зүйлийн 5 дахь хэсэг заасан гэмтэрэг за хэлбэрийн бүрэлдэхүүнтэй гэмтэрэг. За мөн тухайн үйлдэлтэй өөрөө шүүгчдийн санаа шийдвэрлэл санаа эрхийг асуусан гэдгийг өөрөө ойлгож мэдчихсэн. Энэ үйлдэлтэй мэдчихсэн боловч тухайн үйлдэлийг гаргаж за согтуурлын хэмжээ 370% согтолтойгоор 20 орчим км газрыг тээврийн хэсэгт жолоодож явсан. Ийм учраас бол тухайн тээврийн хэсэгт жолоодсон үйлдэлт нь бол санаатай хандсан юм. Ийм учраас санаатай гэмтэрэг үйлдсэн байна.
Тийм учраас бол улсын электрийн үед бол зарчилгааны хязгаарлалт хязгаарлалт нь бол зохимжгүй байна гэж үзээд 6 сарын хугацаагаар 20 сар хангалтуулаад за дээр нь үлдэгдэл 9 сар буюу 270 хоногийг нэмж нэгдээ 1 жил 5 сарын хугацаагаар 20 сар хангалтуулах саналаа гаргасан юм аа. За өмнөх тайлбартаа ер нь ерөнхийдөө ижил гэхдээ заавал одоо Бат Эрдэнэт те хорж шийдэх одоо шаардлагагүй гэж үзэж байна. Чин одоо Бат Эрдэнэ үйлдэл гэмт хэрэг нь өөрөө хэлбэрийн бүрэлдэхүүнээр ямар ч одоо босдод тохирох орон шиг хөтөлбөрлаагүй те. Зөвхөн одоо тэрвч одоо шаардлага нь өөрөө хөдөөнөөс одоо сумын төв дээр байдаг гэрлүүгээл одоо харих зорилготой тийж одоо санаа зовлоо гэмтрэг үйлдэх нөхцөл байдал нь тийж бүрдсэн. Тийм учраас заавал хорж шийдэх шаардлагагүй харин зарчилгааны хязгаарлалт оногдуулж өгнө гэж байна. За, шүүхрэлтэн засвар шийдвэр гаргасан Бат Эрдэнэ хэлцэл байна. Өөргөө гэмбэрэг хүлээж байна. За, басна. Гэмбэрэг дахиж тэг согтоод машин дэрэг барихгүй. За одоо өөрөө хүний мал хаадаг ганцаараа малаа хаачихгүй. Өөргөө гэмбэрэг хүлээж байна. Агиш тавьж машин дэрэг барихгүй. Энэ хүлээж. Биэр болгоон төвдөлтэй маргасан хүсүү харин.